Монгол улс нийт одоо хүнсний бүтээгдэхүүн 50 орчим хувь гаднаас импортоор авч байгаа. Үүндээ нэг тэрбум орчим доллар зарцуулж байгаа. Тэгэхээр 5 жилийн хугацаанд 22-оос 26 онд энэ тогтоол одоо амжилттай хэрэгжих юм бол хүнснийхээ одоо бараа багт гол одоо нэрийн бараа багт 19 нэр төрлийн бараа багт дотооддоо хангах бололцоо бүрдэн гэж үзэж байгаа. Гэхдээ ийм болохын тулд энэ тогтоол маань бас хэрэгждэг байгаасаа энэ гарч байгаа улсын их хурлаас баталж байгаа Монголын одоо төрийн бодлогын бичгэрэмд хоорондоо соёлтой холбоотой байх хэвээр. Гадагшаа урсаа явчиход байгаа туул хэрлэн итэргээд энэ голын бэлчрүүдэд газар тариаланд тохиромжтой талбай ямны судалгаа ямнуудыг хийж энийг түшиглэж тэр чихрийн манжингаан гэдгиймүү, будаагаан гэдгиймүү, хүлэмжэн гэдгиймүү, хүнсний ногоогоон гэдгиймүү жимсэн тарих талбайнуудыг парк цогцлбор хэлбэрээр нь байгуулмаар байна. Энэ бэлэн усны нөөцийг бид сайн ашиглах ёстой. Энийг энэ төлөвлөгөөнд яг суулгаж оруулах шаардлагатай байна гэж. Ер нь Монгол улс махны үйлдвэрлэлээ олон улсын төвшөнд нийцсэн технологиор боловсруулах тэр үйл явцыг дэмжих тал дээр ер нь яаж ажиллаж байгаа юм бэ? Дандаа л гар аргаар боловсруулад байх уу? Яг олон улсын технологиор боловсруулж байгаа энэ явц нь ямар хэмжээнд байгаа юм бэ гэдэг энэ хэд хэдэн асуултанд хариулт аваадахъя. Хүнсний хангамжийг нэмэгдүүлэхэд яа харахгүй энэ газрын асуудал чухал аа. Энэ газрын тухай хуулийн дээр газрыг зөвхөн дуудлах худалдаанд худалдаагаар одоо өгнө гэдэг ийм залт байж байгаа. Цаашдаа бол энийг бол төсөл хөтөлбөрөөр ч өгдөг юм уу? Ялангуяа төмс үсний ногоо тариалах гэж байгаа иргэдэд тодорхой хугацаагаар эзэмшүүлдэг ч гэмүү ийм байдлаар одоо явж ийж бид нар энэ газар тариалангаа бас хүнсний хангамжаа нэмэгдүүлэх ийм болцоо боломж байж байгаа маа. Жижиг үйлдвэрүүдийг аймагуудын хэмжээнд, сумдуудын хэмжээнд босруулах үйлдвэрүүдийг бэлтгэн нийлүүлэх үйлдвэрүүдийг хэр хэмжээнд хийх үе юм боломж олдсоо гарч байгаа байлаа. Энэ дээр бол би нэг 30 тэрбум төгрөг суулгах чийж гэсэн ийм саналтай байгаа. 30 орчим тэрбум төгрөг. 30 орчим тэрбум төгрөг гэдэг бол нэг 100 саяар бодоход бол нэг 300-аад аж ахуйд очих ийм боломж олдсоо харагдана.